Tony Absolute утга буюу за модул талаар ярилцъя. За тэр хэдүүлээ модул гэж бол өмнө нь одоо таарч ирсэн дээ. Одоо хасах 2 модул дотор хасах 2 гэх юм бол модулынхаа 2 тал бол ийм юм биччихдэг. За тэгэхээр эндээс л гарч ирж байгаа тоон дандаа нэмэх байна. Жишээ нь модул дотор хасах 5 байлаа гэж бодоход эндээс нэмэх тоо гарч ирнэ. Модул дотор зүгээр 5 байсан ч гэсэн 5-ын тоо гарч ирнэ. За тэгэхээр модул гэдэг нь юу гэсэн үг юм бэ гэхээр за энэ тоон шулуун дээр хэрвээ энэ тоог тэмдэглэх юм бол координатын их буюу тоон шулууны ихээс за энэ цэг хүртэлх зай хэлж байгаа. За тэгэхээр зай бол хизээч одоо сөрөг тоо байж болохгүй болохоор за энд хасах 5 байсан ч гэсэн хасах 5-аас цэг хүртэлх зай бол ингээд 5 болоод өргөж эрэг болж байгаа гэдэг. За тэгэхээр энэ бол тооны абсолют тоо буюу за тоолын ихээсээ тэр тоо хүртэлх хэр их зайтай байна вэ гэдгийг тооны модул гэдэг байна. За тэгэхээр тооны модулыг бол одоо тооны машин дээр абсолют гэдгийн ихний гурван үсэг болох абс гэдэг юм функц үл байдаг. За энүүгээр бол тооцож олноо.